Дэлхийд интернет хэрэглээ үүсч хөгжсөний 40 жилийн ойг тохиолдуулан CITINET компани хэрэглэгчдийнхээ дундаас 15/22/29-ний өдрүүдэд хамгийн идэвхтэй интернет ашигласан 9 азтныг тодруулж нийт 3 сая төгрөгийн шагналыг гардуулан өглөө. CITINET компани өнөөдөр 10 сарын 29-нд интернет өндөрсөн өдрийг нийт хэрэглэгчтэйгээ болон компани хамт олон ажилтнаагаа тэмдэглэж байна. Энэ өдрийг бид нар бол одоо 10 сарын туршид 10 сарын 15, 10 сарын 22 болон өнөөдөр 10 сарын 29-ний өдөр идэвхтэй байсан нэг хэрэглэгчтэй хандан одоо азын суулгаж зохион байгуулж нийт 3 сая төгрөгийн шагналын самтай 9 хэрэглэгчийг бид нар азнаар тодрууллаа. CITINET компани эдгээр тэмдэглэлт өдрүүдийг тохиолдуулан CT Group гэсэн шинэ үйлчилгээг танилцуулж байна. Энэ үйлчилгээ нь CITINET компани хэрэглэгчийг 3-аар нэмсэн тохиолдолд өөрөө 1 сар үнэгүй интернет хэрэглэх явдал юм а. Мөн энэ өдрөөс хойш бод бүхэн CITINET Group гэсэн шинэ үйлчилгээг танилцуулж байна. Энэхүү үйлчилгээ маань CITINET-ийн хэрэглэгч маань 1 сарын дотор 3 хэрэглэгч бүртгүүлж чадах юм бол үйлчилгээ авахлах юм бол одоо 1 сар өөрөө үнэгүй интернет хэрэглэх тийм боломжтой үйлчилгээ гарч байгаа юм а. Шилдгээс шилдэг хурднаас хурдан CITINET компанид өнөөдөр бас нэг баярт үйл явдал тохиож байгаа нь Улаанбаатар хотын үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хүрэл цомын эзэн болсон явдал юм аа.